Скүүлүүд. За. За. Ерөнхийдөө ажлын хэсэгт байгаа бас энэ үндсэн чиглэл болон засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр айл алинтай нь маш сайн танилцсан. Тэг их сайн боловсруулагдсан гэж бодож байгаа. Гэхдээ бас хэдэн асуулт бас дахиад гарч ийн. Тэг тодорхой асуултууд асууна. За энэ үндсэн чиглэлийн боловсрал хэсэг зорилт 2-1-т их сургуулийн эрх зүйн зохицуултыг хийж гадаадын зээл тусламжаар судалгааны их сургууль төслийг хэрэгжүүлнэ гэсэн байна л да. Энэ одоо төслийн хүрээнд яг ямар ямар ажил хийгдэнэ гэж бодож байгаа юм бэ? Бас энэ эрх зүйн зохицуултыг яг яаж хийнэ гэж харж байна? Мөн миний өмнө нь бас байнгын хороогоороо та бүхэнтэй босрлын амныхантайгаа уулзч байхад энэ их сургуулийн чанарын асуудал гэж би ярьж исэн. Ялангуяа энэ ховын сургуулиудын шаардлага хангаагүй байдал энэ асуудлыг тусгагдж байгаа юу? Энэ үгний цаана одоо дид ажилтна гэсэн мөн одоо энэ судлаач бэлтэх процесс те доктор хамгаалуулах процесс гэх мэтлийн асуудлууд орж байгаа юу гэсэн ихний асуулт байна. За хоёрдугаарт энэ үдийн хоол хөтөлбөртэй холбоотойгоор бас нэг юм эрүүл хоол хүүхдүүд өгчүүл зүгээр юм болов уу гэж бодод юм л та. Тэгэхээр энэ одоо яг явагдж байгаа энэ бусад төрийн байгууллагууд дээр бол нэг тендер зарлаад нэг байгууллага орж ирээд нөгөө байгууллага нь ашигтай ажиллахын тулд одоо хятад ногоонууд оруулаад ирдэг ч юм уу те. Ийм асуудал явагддаг. Тэгэхээр яг энэ үдийн хоол үйлчлэгээ яг ямар байдлаар явагдах вэ гэж та төсөөлж байгаа вэ? Цэдвсүрэн сайдаа гэдэг хоёрдугаар асуулт байна. За гуравдугаарт энэ шинжлэх ухааны инновацтай холбоотой мэдээж одоо төсвийн зардлыг үе шаттай энэ зарцуулах те үе шаттайгаар нэмэгдүүлсэн байна. Ажилтны тоог нэмэгдүүлсэн байна гэдэг их эрэг заалтууд орж ирж байна л та. Гэхдээ ингэж нэмэгдүүлээд бид нар бүх чиглэлийн шинжлэх ухааныг одоо хөгжүүлэх ямарч боломжгүй. Тэгэхээр энэ дээр тодорхой чиглэлүүд харж байгаа чиглэлүүд байна уу? Одоо цөмийн физикийг хөгжүүлэх юм уу, биотехнологийг хөгжүүлэх юм уу, нано технологи юм уу, эсвэл IT-ийн юм уу те гэх мэтчилэн. Тэгэхээр энэ дээр яг тодорхой тийм чиглэл байгаа юу гэж асуумаар байна. За Кембрижийн сургалтын холбоотой бас олон санал болон одоо те байр сууриуд илэрхийлэгдэж байна л да. Тэгэхээр энэтэй холбоотой асуулт байна. За нэгдүгээрт англи хэлээр энэ байгалийн шинжилгээ ухааны хичээлүүдийг энэ олон сургууль заах тэр боловсон хүчин бэлтгэгдсэн байгаа мó? Хэр хугацаа үгүй бол хэр хугацаа хэрэгтэй вэ? Хоёрдугаар төсөв санхүүгийн хувьд одоо манай улс энэ төсвийн даах боломж байгаа юу? Гуравдугаар энэ ялгарлыг энэ төсөл хэрэгжсэнээр ялгарл буурах уу? Эсвэл нэмэгдэх үү? Та яг сайдын хувьд юу гэж бодож байна вэ? За үндсэн чиглэлийн энэ хоёрдугаар хасралт байна л да. Хяналт шинжилгээний үнэлгээний шалгуур үзүүлэлт гэж байна. Энэ дээр энэ 8-т нь 7-14 насны хүүхдийн суур чадвар унших тоо бодох энэ хувь нэмэгдэнэ гэж байна. Энэ одоо 18 нас хүрээд ЕБС төгсөж байгаа хүүхдүүдийн бас нэг тэр мэдлэг ур чадварын тэр нөгөө ПСА систем нэвтрүүлнэ гэдсэн шүү дээ. Тэрийг бас энэ үндсэн шалгуурт оруулж өгөх ёстой гэж би бодож байна. За энэ дээр оруулж өгөх тийм боломж байна уу гэсэн асуулт байна. За 9-т нь болохоор нийт төгсөгчд ажил эрхэлж байгаа төгсөгчдийн ижлэх хувь 90% хүрнэ гэсэн байна. Энэ одоо яг мэрэгчлэрээ гэж ойлгох уу эсвэл ямар ч хамаагүй ажил хийх одоо эрхлэлтийн хувь нь гэж ойлгох уу гэсэн ийм хэдэн асуулт байна. За хэн хариулах уу? Ганбаяр дэдсэд хариулах уу? Ганбаяр сайд. 4-р микрофон. За засгийн газрын ээлж тус хуралдаан зарлагдсан учраас сайд нар засгийн газрын хуралдаан руу дуудагдаад ингээд орж ийн. За ундрын гүшүүний асуултанд хариулъя. За дээд боловсролын чанартай холбоотой, шинжилтийн холбоотой асуудал дээр хууль эрх зүйн орчин нөлөө өөрчлөлтийг хийхээр ажлын хэсэг байгуулагдаад ингээд ажиллаад эхэлсэн байгаа. А ер нь бол дээд боловсролтой холбоотой энэ судалгаа цэвэрлэх сургуулиудыг бол шинжилгээнтэйгээ нэлээд, шинжилгээний хактимтайгаа нэлээд уялдуулж явуулъя гэсэн ийм чиглэл дээр өмнөх 4 жилээс ажиллаж байгаа энэ бодлого үргэлжлээд ингээд явна. За үдийн хоол хууль нь батлагдсан. Хуулийн дээр тэр хямдхан ногоо хүнсний бүтээгдэхүүн одоо худалдаж авах эрх зүйн орчин нь бол хаагаад өгцсөн юм а. Тэр нь бол тэр нийслэлийн сургуулиуд дээр голчлон гараадсан төрөсийн галтгоон дээр ийм асуудлууд гараад ирснийг төрөсийн багц болгоцсон. Сургууль өөрөө бүтц дотроо тогооч хоол зөвчтэй байхаар ингээд энийн төрөс санхүүжүүлээ цалинжуулаа явах учраас нөгөө хүүхдүүдийн үдийн хоолны зардал маань ерөөсөө бүгдээрээ хоолны одоо бүтээгдэхүүн болж ингэж явахаар ингэж явж байгаа.
За PISA-т холбоотой асуудал дээр бол 12 жилийн тогтолцоон шилжснээс хойш ер нь олон улсын стандарт нөлөө огт хийлгээгүй. Бид өөрөө өөрсдөө л үнэлэл ер нь бол тэгээд өөрсдөө бүрэн хангалттай л гэж дүгнэн тавиад байсан. Одоо бол бид нэрийг олон улсынхаа стандартын үнэлгээ рүү гарын төгөж очиё гэсэн ийм байдлаар нь PISA-гийн шалгалт юм бол авахар бэлтгэл ажил нь хийгдээд ингээд явж байгаа. Цаашдаа дээд боловсролыг хөдөлмөрийн зах зээлийн эрэлттэй нийлүүлж хөгжүүлэх чиглэл дээр ажиллана. Түүнээс одоо юу гэдэг нь төгсөн мэрэгчлэр үс зүгээр нэг ажлын байр хангах асуудал бол явахгүй илүү хөдөлмөрийн зах зээл дээр ямар эрэлттэй мэрэгчлүүд байгаа нь тэр дээр эрэлдүүлэхөө явуулна. Энийг бас боловсролын зээлийн сантайгаа уялдуулна. Тэгэхээр ингээд санхүүжилт хөдөлмөрийн зах зээлийн эрэлт гин бүх зүйлтэйгээ уялдуулж энэ дээд боловсролынхоо цааш төгжлөгийг бол авч явна гэсэн ийм одоо бодлого баримж ажиллана. За баярсаахан гүшүү асууя.